Сайн байцгаана хүүхдүүд ээ. За манай өнөөдрийн шидэт харандаа бол маань эхлэхэд бэлэн боллоо. Ингээд оролцож байгаа хүүхдүүдэд танилцуулъя. Эхний хүүхэд нэр хэн бэлээ? Хаширдан. Хаширдан орж ирсэн байна. Дараагийн хүүхэд? Баттүр. Баттүр ороод иржээ. Дараагийн хүүхэд? Эзэн мөнх. Эзэн мөнх орж ирсэн байна. Дараагийн хүүхэд? Анирлаа. Анирлаа сургуулиа бүтнээр нь танилцуул та. Та чинь нэг ангийнхан тийм ээ? King's Kids сургуулийн 3-р ангийн сурагч гэ Анирлаа. Аа. Дараагийн хүүхэд? Гэгээ. Бүтнээр нь бас дахиад нэг. King's Kids сургуулийн 3-р ангийн сурагч. Багш нь Бурмаа сүрэн. Бурмаа сүрэн багштай ангийнх орж ирсэн. Дараагийн хүүхэд? Заяа сайхан. Заяа сайхан орж ирсэн. За ингээд өнөөдөр бас нэг хөгжилтэй дүр зурнаа. Түрүүнд нь бид нар октоо зурсан байна. Энэ одоо харагдаж байна тийм ээ. Багш нь одоо зургаас солиод. Өнөөдөр цасан хүй хийж байгаа хүүхэд зурх хэдүүлээ. Бас шинэ жилийн холбогдлолтой зураг байгаа шүү дээ. За ингээд фломастер аваад энэ шулуун зураасаа биш үү? Нэлээд ийм том урт. Энийг л гой гаргачихвал болдгоо. Өшөө өргөлдүүлчих. Өө. Өшөө жах явчих. Жах жах яв. Жах яв. Аа, за болсон. За малгайг нь хэлтгий тавих гэдэг юм багш. Бас л адилхан нөгөө энэ чинь нөгөө урд талын зурагнаас ялгаатай юм гэвэл энэ нүүрийн нөлөө ийм томоор ингэж тавиад энд нөгөө хүүхдийнх нь чихэн дэлд. Чихийг ингээ боших болчих шүү дээ. Оо. За энэ чинь нөгөө шинэ жилээр малгайг нь ийшээ ингэж бүчин явна. Санта Клаусын малгай өмссөн. Багшийнхаа малгай хардаа. Хэлбэр нь адилхан байв. Нэг тийшээ хардсан ба шүү дээ. Энд энэ. За ороолт зүүцсэн. Оо салхинд ороолт нь хийсэн. Оо малгайгаа өмсчихдөр духан жахан дарагдаад нөгөө хүүхд юм. За нүд бүтгэр. Нүднийхээ хоорондох зайг жаахан хоолхон хийгээд том хийж. Тэгэнгүүтээ нүднийхээ дээдлийг дахиад нэг ингээд авахулчихад их хөөрхөн байна. За хүүгүүд юм чи яах вэ? Тод хөмсгтэй. Аа. Нэлээд амьсгаатцсан. Нүднийхэн дотор талд гялаан цагаан дугуйг нь хийгээд өө ингээл нөгөө хүүхд чи яах вэ? Гараад ирж байгаа юм. Одоо хөдөлгөөний хийхийн тулд нурууг нь ийм шулуун зураас татчихна. За багш нь зургийн явцыг хараад. Сайхан дөө. Шууд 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 зураад явчихдгийг шүү дээ. Манай хүүхдүүд чи. Ёстой хөрх. Мастер зурж байгаа маа. За энэ чинь нөгөө цасан хүн хийж байгаа хүүхэд гэсэн тийм ээ. Оо. Энэ гар нь эндээс ингээ гараад ирэх. Энд нэг бэли өмсгч. Яг эндээс нь аваад нөгөө цасан цасын та нар цасан хүн хийж тоглох дуртай юу? Гоо могоо шүү дээ. Аа? Хамарсан луу хийгээл. Оо ингээ түрээд байхлаар нөгөө жижиг ингээл дугуйцсан юм чинь бөмбөрүүлчихээр ингээл томроод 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 явсаар бол бүр ийм том болно тийм ээ. Одоо энэ шиг том болно шүү. Хөлн тэр. Аа өвлийн гутлаа өссөн. Ингээд газар уруу бөмбөрүүлэхлээр явах уу? Өө тэр тэнд очиод яг нөгөө цасан хүн чинь Тэр доор очиод ингээд дээр нь тавигдах нь шүү дээ. За энэ гоё төгсөлтэй гоё нэ. За тэгээ бодож байна энэ хүүхд. Юу бодож байна? Оо ийм гоё цасан хүн хийн дээ гэж бодож шин. Оо луу хамарт хийц. Малгай өмсгц. Энэ тал дээр нь нүд. Энэ тал дээр нь мөчөр. Ингээ гаргац тийм ээ. Энд нэг чулуу шигтгэцсэн. Оо ийм цасан хүн хийн дээ гэж бодож шин. За хэдүүлээ будахтаа явах уу? Одоо будах юм уу? Оо шууд ингээл зураг гаргацсан бол будаал явчих шин. Малгайгийн л хэдүүлээ юу хийч дүү? Санта Клаусын малгай хийч. За та нарт биш үү? За энэ хүүтэн байгаа юм чи яах вэ? Хацар бол нилээ. Аа? Улаалттай. Хамар бас улаалттай. Тийм ээ. За хүнийхэн дээд сүүдэр хэсгүүд ингээд тэмдэглээ явчих. За энэ дээр нэг ийм ягаан гурвал оруулах юм да. Чихэн нилээ хулаац. Хүтэн байна. Тэгтээ бол яг цасаа хүнээ хий дуусгах. Ингээд. За боор өнгө тийм үү? Ямар өнгө байх вэ? Энэ нүдийг ингээд нэг тодруулчихвал их зүгээр шүү. Бас цагаан үлдээгээд байгаа үз багш нь. Энд. Үсийг саарлаар гинэ. Оо энэ доор энэ хэсэгт нь сүүдэр. Малгайныхын сүүдрийг яг бас ингээ цагаанаар өгч. Цасныхаа сүүдрийг яг орон зайтай болгож шít. Энийгээ саарлаар ингээд. Яа тэр бөмбөг шиг бөөрөнхий хэлбэрийн дагуулад ингээд тэмдэглэж шít. За энэ дээгүүр нь яг уу нөгөө цасн дээр гарсан нөгөө хүүхдийн мөрийг өө Иесус шиг нэг ингээд тэмдэглэж байна шít. Цаатлын хөлийг цугуулахгүй яах вэ? Цаа талдаа орчих уу? Энэ хүндээс нэг ийм юм цугуулна. Хөлөнд. За ингээд түрээ гүйж байгаа. За оролтыг бол ямар ч өгч болно шүү дээ. Ногоон судалтай оролт зүйдсэн байж болно. Тийм ээ. Гутлыг бол өөрөөсөө одоо ийм болчиход. Тийм ээ. За ер нь ижүүрэн болж шүү. Багш нь ингээ өнгийн тэмдэглэж өө энийгээ бас саарлаар ингээ гутал саарлаа гэж байна. За энэ цасан хүн бол яг ингээ хамгийн гоё тодруулаад өгөх юм нь шүү дээ. Ийм цасан хүн юм дээ гэдэг. За тэгэл манай хүүхдүүд ч одоо нөгөө юу гэх сайхан хийдэг шүү дээ. Цасан ширхгийг хийх чи яг ингээл ингээл явчих шүү дээ. Оо энэ тэнд нь том жижиг цас орж ийн гэж мэдэгдэж шүү дээ, тийм ээ. Өвлийн үлрэл гоё хүүхдүүд ээ. Гоё. Гоё шүү дээ. Сан чаргаар гулган тийм ээ. Тэр өндөр дээрээс чаргаар бууж явах ч бас сайхан шүү дээ. Салхи татуулаад л. Ингээд цасан ширхэг ороод ирж шүү дээ. За хүүхдүүд их бүтээлтэй нэг танилцаад тэг авис аа. Зүйт. За одоо авиас үзүүлнэ. Хаширднэ. Юутэй ирсэн? Дуу юу шүлгүү, онсгоо. А? Шүлгөө уншиж. Тас уншиж. За. Өдөө босоо цонхоор харах. Хамаг дэлхий цагаан болжээ. Цагаан болжээ. Цагаан болжээ. Тэгээд Тэгээд газар хашаа явчих ваа гэж дүү минь гайхлаа гэсэн. Тэгсэн чинь цаас цаас оржээ. Цаас цаас оржээ. Чаргаа аваад гадаа гарлаа. За гоё шийдэг байна. Чи баг сая сохичлаа тийм үү? Яруу найрагч болоорой. Батөр юу тэрсэн? Би Монгол хүн аргалын утаа боргиолсон малчны гэр төрсэн би Тэрхээр нутгаа өлгийн мэн гэж боддог. Цэнхэр манаас унгалсан алсын барааг ширтгэд үлээж байгаа сэлэх нь үнсэж байгаа юм шиг өршөөлтэй жимэн гар илээж байгаа юм шиг нэрэнгүй сайхан санагдахад элэг зүрх минь догдолж хосгүй баярын нүднээс хоёр нүдийг минь бүрхэн. Унсан энэ газар өөрийн бие шиг хайрлаж угаасан дунгалаг мөрнөө өөрийн эхийн сүв шиг санана. Би энэ нутагтаа эзэн юм, инхрийлэлт нь өссөн хүүн юм, ирээдүгээ түмтэйг өгөх их хүрэх хүлээсэн юм. Батөрдөө баярлалаа. Эзэн мөнх юу тэрсэн? Дуу. За сайхан дуу. The world is split up into continents, there's 7 in all. If you can get the gist, we're gonna make a list from biggest to small. They are Asia, Africa, North and South America, Antarctica, Europe, and finally Australia. Asia, Africa, North and South America, Antarctica, Europe, and finally Australia. Hey, my name is Asia. More than half of the world lives here, but whatever. And I am Africa with thousands of miles, and my Nile is the longest river. North America, start down at Panama, wide open spaces all the way to Canada. And I'm South America with animals galore, where the rainforest grows, cause the rain really pours. I'm Antarctica and I'm totally ice, and I'm Europe. Mother, father, me. This is my great family. Mother, father, me. This is my sister, this is my brother, grandfather, grandmother, aunt, uncle, cousin. This is my great family. Mother, father, me. За баярлалаа инэрлэн да. Энэ их сонссон дуу шүү. Гэгэнэ юу тэрсэн? Дуу. За дуу. Hello, bonjour, buenos dias. Good day, guten tag, konnichiwa. Ciao, shalom, dobry день. Hello to all the children of the world. There are children in the desert and children in the town and children who live down by the sea. If we could meet each other to run and sing and play, to if we could meet each other to run and sing and play, then what would it we all could be? Hello, bonjour, buenos dias. Good day, guten tag, konnichiwa. Ciao, shalom, dobry день. Hello to all the children of the world. There are children in the desert and children in the town and children who live down by the sea. If we could meet each other to run and sing and play, then what a dance we all could be. Hello, bonjour, buenos dias. Good day, guten tag, konnichiwa. Ciao, shalom, dobry день. Hello to all the children of the world. Hello to all the children of the world. За баярлалаа. Энэ данаа дуун дотор ч хайлё, коничива гэдэг нь хоёр үг л мэдчихэв шүү. Бусдыг мэдэхгүй байна. Юу их судахтай вэ? Сайн уу? Оо, тийм баг. За баярлалаа гэгээлээ. Заяа сайхан юу гэсэн? Дуутай. Дуу юу? Баг. Багийнхан дуу. Богино. Last Christmas I gave you my heart, but the next day you gave away. I save you from the tears, and I give my special. Last Christmas I gave you my heart, but the next day you gave away. I save you from the tears, and I give my special, special. За. Christmas гэж нэг үг гарав уу? Шинэ жилийн тухай дуу гэдэг. За. Заяа сайхан том одоо ямар мэргэжилтэй болох вэ? Эмч. Эмч болно. Гэгэний ямар мэргэжилтэй болох? Багш. Багш болно. Юуны багш вэ? Математик, монгол хэл. Математик, англи хэл. Анирлан. Англи хэлний багш. Англи хэлний багш. Үу. Нэг эмч, хоёр багш. Эзэн мөнх ямар мэргэжилтэй? Инженер зүйтэй. Инженер чи Монгол улсыг хөгжүүлнэ шүү. Зураг их хэрэгтэй. Сайн зураарай. Баттүр ямар мэргэжилтэй? Жудогийн багш. Аа, сүйт. Нөгөө тамирч дасгалжуулагч. Багшаа би ихтэй өөрөө жудод явдаг. Жуудад явна. Бас барилдана. Хий. Тэгээ сайхан дэлхийд алдартай тамирчид гаргана шүү дээ, тийм ээ? Аа гоё. Хаш эрдэнэ ямар мэргэжилтэй бол? Эмч. Эмч. Хоёр эмч. Нэг жуудагийн багш, инженер. Хоёр багш. Хоёр эмч. Нэг ангиас ийм сайхан мэргэжилтэй улсууд ирсэн юм шүү дээ. Хүүхдүүдээ найзуудаа хүсэл бодлоо би зурж байна. Зураас бүхэн минь амтлан баясаар зураг зураг сайхан даа. Хүүхэд бүхий аяастай хүслээ бид нар зурж чаднаа. Би чаднаа, чи чаднаа, бид бүгдээрээ чаднаа. За удахгүй бүтээл төрөх агш ингээ сайхан агш эхэлнэ. Хүүхдүүдийнхээ бүтээлтэй танилцсан. Маш гоё уран хөгжилтэй гоё дөрүүдийг гаргаж ирсэн. Танайх чи ямар сургууль билээ? King's Kids. Аа, King's Kids. Багш нь нэг хэл муутай Америк явахгүй юу? Тэгсэн чинь хайлё excuse me гэдэг үгнээс өөр юм мэддэггүй гөө мө хэцүү явсан шүү дээ. Та нар бас би хүүхдүүдээс дандаа сурч үйдий. Энэ хэд гэж байгаа энэ төр гээд нэг ойр зургийн үг зааж өгөөрэй заа юу. Англи хэлний сургалттай сургууль уу? За. Аа бас болно тийм ээ. Сурах уу? Ба сурна та тийм ээ. Зургаар сурч шít. Харин англи хэлний номын чимэг зураг хийвэл сайхан зурна та харин. Тийм ээ. Тэг тэг зуръя. За ингээд эхний хөөхөд авиаслаг зураач хаш эрднийхээ бүтээлийг үзнэ. Ээ сайхан. Яста сайхан хөөхтийг цасан хүнний дугуйлөө бэлийг өмсцөө. Тэр цаана нь овоолоо тавьчихсан цасан хүн нь байж байгаа. Тэр дээр юу вэ? Оо бодол нь байна. Сайхан нар ээчч. Ээ нар хайлаас цасан хүнээ хийж явна. Сайхан зураг зурсан хаш эрдэндээ улам их амжилт хүсье. Дараагийн авиаслаг зураач Бат төрийнхэн зургийг үзнэ. Бат төр сайхан тэгшгэ харуулаар бүтээлээ. Ээ тэр гом гоё шүү дээ. Манай хөвгүүд чинь ингээд л цасан хүнээ хийгээд л гүй чи шүү дээ. Ямар рекорд төсвөлээ тэн дээр ч очиж гулгаад л тийм ээ. За сайхан зураг зурсан Бат төрдөө амжилт хүсье. Дараагийн авиаслаг зураач Эзэн мөнхийнхэн зургийг үзнэ. За эзэн мөнх их сайхан тод томруу гаргажээ. Арга байхгүй сайхан зураг. Ээ тэр сасан ширэг бударсан. Уулын уруу бөмбөрүүлэхлээр улам том болж байна тийм ээ. Бөмбөлгөн. Тэгээ цаана нь толгойг тавихтал тэгэл цасан хүн гараад ирж шít. Аа тэгээ хамран дээр нь луунгаа хийн. Мөчөр зоон тийм ээ. За сайхан зураг зурсан эзэн мөнхтөө улам их амжилт хүсье. Зуныхаа амралтыг зугаата өвлийнхээ амралтыг зугаата сайхан өнгөрүүлээрэй. Зун гэж юм өө. За ингээд дараагийн авиаслаг зураач Анирлингийнхаа бүтээлийг үзнэ. За өгтөд бас чамбай зурнаа өвгүүдийг дээр. Өө ингээд сайхан малгайгаа тавьчихсан. Өө нүд нэргэлдсэн. Цасан хүнээ хийгээ цасан ширхэг бударцсан. За сайхан зургаараа гацуур сайхан модоо чимэглээрээ. Амжилт хүсье. Дараагийн авиаслаг зураач Гигэнэ. Гэгэний зураг бол бас тод томроо болж байгаа маа. Тэр мөрн гарцсан. Их гоё хөгжилтэй тод томроо гоё дүрсэлдэг. Чи чинь эмч болно гэлөө? Эмч зураач болоорой бас. Заяа. За. Багш. Аа багш. Оо багш. Зургийн хичээлдээ зургаар хичээл заадаг бол бүр их гоё сонирхолтой тийм ээ. Дараагийн авислаг зураач Заяа сайхны бүтээл сайхан болжээ. Цасын ширхэг наан байж байгаа, цаана байж байгаа бүр ингээ цас будраад их хөгжилтэй. Тэгээ өөрийнх нь нүднийх нь тэр характер нь их гоё гаргаж ирсэн нүдээр нь ёстой гоёыг хийндэ гэж хичээцсэн хүүхдийн дүр төрх гарч ирсэн биз шүү дээ. Заяа сайхандаа амжилт хүсье. За ингээд яадаг вэ багш нь бэлгээн гардуулна. Энэ сайхан бэлгийг гардуулж өгнө. А дотроо бас нэг амтан ном монтер байгаа. За ингээд эхнээс нь аваад амжилт хүсье. За амжилт хүсье. Сайхан баярлаарэ. Удахгүй шинэ жил болноо. Баттүр Хаш Эрдэнэ хоёртоо амжилт хүсье. Аа. За ингээд өнөөдрийн хичээл үгээр дуусч байна. Дараа дахин уулзлаа. Баяртай. Баярлалаа.